Өглөөний мэдээ үргэлжилж байна. За манай шууд сурвалжлах баг одоо Номзүуч төвшин тогтхойнд ажиллаж байна. Танд энэ өглөөний мэдээ үргэ. За та бүхэн ч гэсэн өглөөний мэдээ үргэ. Тэгэхээр энэ төвшин тогтхойх бол ойролцоогоор нэг 3500-аас 4000 номтой. Тэгэхээр гэртээ ийм хэмжээний бас номыг бас цуглуулна гэдэг бол бас маш их хөдөлмөр байх л. Тэрнээ хэдийн хугацаанаас эхэлж номыг цуглуулж эхлэв. За энэ номын маань цуглуулгын их үүсвэр гэх юм бол одоо манай өвөөгөөс эхэлж байгаа. Манай өвөө бол уучнаар бол Засагтхан аймгийн дайчин байсан ошоо буюу ошоонд зүүлийн хүрээ гэж байсан, усан зүүлийн хүрээ гэдэг. А тэр хүрээнд бол шавьл цууж байсан тийм лам хүн байсан. За тэр хүний номод дээр үндэслээд бол одоо миний яг номынсан бүрэлд тогтсон. За энэ номод маань бол өвөөс мэн дамжаад аав дээр мань ирсэн, ааваас мэн дамжаад одоо над дээр ирж байгаа. Үндсэндээ бол 3 дахь үе дээр явж байгаа. За тэгээд би бол өөрөө номзууч, номын сангийн жиглийн хүн учраас маш их тийм ном сонин одоо уншиж судлах бол шаардлага гардаг. А энэ маань бол уншигч хэрэглэгчдийн хэрэгцээг анхын тулд зайлшгүй одоо тиймэрхүү салбар бүрийн тийм мэдлэгийг бол өөртөө олж мэдсэн байх шаардлагатай байдаг. Тийм учраас одоо ингээд уншиж судалсаар мэтл одоо номууд маань иймэрхүү төвшөнд хүрчихжээ. Ер нь бол дийлгэх номууд нь уран зохиол, одоо тэгээ яруу найраг, түүхийн чиглэлийнх гэж сонссон юм байна. За тийм. За ер нь би яг анх эхлээд ном бас сонирхож уншиж номон дурлж эхэлж байхдаа бол хүүхд байсан. А тэр үед бол аа мань бол ингээд худалдаа бэлтгэлийн ангид ажилладаг байсан. За бид нарт номод авчирч өгдөг байсан. Тэр үед бол би эхлээд уран зохиолын номодыг дийлэн уншдаг байжгаад. За явандаа бол би ямар ч ном унших тийм дадлыг өөртөө олж авснаар цаашаа ингээд уншсаар байгаад дадлыг олж аваад. За тэгээд цаашгаа бол хөгжөөд би удаг яг өөрийнхөө сонирхсон одоо чиглэл рүү орж эхэлсэн. А түүхч юм уу, намтар судлалын тийм номод руу орж эхэлсэн байгаа. За тэгээд ерөнхийдөө одоогөр л ингээд уран зохиолын номод манаас өөр газар байдаг. Одоо яг гэрт маань бол ингээд түүх, бусад шинжилгээ ухаан, бусад өөр ангаах ухаан юм уу, дүрслэх урлаг, урлагийн чиглэлийн номод бас дийлэнх байдаг. Тойл бичиг, нэвтрхийн тойлууд. Ороод ирэхэд бол шууд анзаарэгжилдэг хоймортой номоо залцсан. Тэгээд бас энэ дундаа бас яг хуучны номнууд юу байгаа юу танд? Ер нь хуучны ном хэр их байна? За хуучны номууд бол 1950-аад онд гэрлэгдсэн нөгөө шинжлэх ухааны хүрээлэн гэж байсан. Тэндээс гэрлэгдсэн одоо эрт өдөөгийн гайхамшигт сайхан үзэгдэл оршваа. За мөн замлин шингэчний намтар, дөрвөн аймгийн албад тэгшдгсэн данс, за харшааны туслын Монгол тайлбар гэхэд номууд бол яг тухайн үед гэрлэгдсэн Монгол хүчийн хэлбэрээр бол байдаг. За мөн 1800-аад оны үед гэрлэгдсэн одоо хятадын тойл зохиогч Жинжа Хун гэдэг хүний 4 зүйлийн үсэг авчирсан тайлбар тойлогддог тийм ном бол байгаа. За энэ ном бол одоо юм байдлаар Францын үндэсний номын сан, за Монголын үндэсний номын сан, Монголын хэл зохиолын хүрээлэнгийн фондод бол хадгалагдж идэг. За дөрөв дэх хэлбэр маань бол одоо ингээд яг над дээр ингээд байж байгаа. Одоо нийтдээ хичнээн дотроо хэдэн за энэ 6 энэ бол одоо ингээд ямар ч гэсэн ингээд энийг бол одоо ингээд духтуу гэж ярьдаг. Энэ нэг духтуйн дотроо бол одоо ингээд 6 ширхэг бот байж байгаа. Энийг бол ингээд нэг ном гэж үздэг. Дээр үед бол монголчууд яг ийм одоо нэг духтуйн дот нэг духтуйтай ийм номыг нэг ном тооцдаг. Тэгээ ийм духтуйтай номыг бол ийм одоо жишээлбэл дотроо 6 ном байна шүү дээ. Ийм 6 номтой ийм нэг духтуйтай 50,000 номыг солонгос энтерт өгчээс гэж ярьдаг. Тэгэхээр бас энэ манай монголчууд юм бас нэг номын уламжлалын түүхийг харуулсан нэг ийм ном байгаад байгаа. Ерөнхийдөө утга агуулга нь ямар хөө? За утга агуулга нь бол яг тухайн үедээ бол яг Монгол үг, манж үг, хятад үг энэ гурыг бол алдаж хийсэн юм л тойл байгаад байгаа. За ер нь таны хувийн зүгээс бас ер нь юу гэж боддог вэ? Анхлан сурагч одоо юу гэдэг нь цуглуулж эхлэх гэж байгаа хүмүүсийг юунд дэр анхаарч яаж цуглуулах хэрэгтэй вэ? За яг нэг тийм анхаарах зах зүйл бол байхгүй гэж би бол бодож байна. Ямар ч хэсэн хүн өөрийнхөө сонирхдаг тийм юу ч байдэн тийм ямар нэг юм л уншиж л эхлэх хэрэгтэй. Уншиж эхлээд тэгээ тууштай ханш гэдэг уншаад явах юм бол хүн гэдэг бол өөр ямар нэгэн тийм сонирхолтой хүнд байдаг. За тэн дээрээ дөрүүлээд бол уншиж л байх юм бол цаашаа бол өөрийнхөө сонирхдаг юм л орж болдгол гэдэг би өөрийнхөө жишээнээс бол андаж хэлмээр байна. Мэдээж авсан номнуудыг бүгдийг нь уншсан л байгаа. Тийм уншсан. Ерөнхийдөө бол тэгээд бас өөрийнхөө жоохон бахан хэмжээний магтахад бол би ямар ч нэг номыг бол нэг удалгүйгээр тэр доор нь гаргачихдээ шүү дээ өдөрт бол. За зарим хүмүүс бол жилд нэг 50 гэдэн ном уншина гэдэг. Би бол ямар ч нэг 200 гаруй ном уншдаг болов уу гэж бодоод байдаг. Нэг номыг авал доор нь л эргүүл. Яг өөртөө яг тэрийг бол би яг нэг бүрчлэн болон уншаад байхгүй. Яг өөртөө эргэтэй хэсгээл бол түгээд уншиж байдаг. За.
хувь хүний талаас ч юм уу ярилцъя гэж бодлоо. Ер нь ном зүвч гэдэг мэрэгчлээс манад нэлээд ховор байт юм шүү. Ягаад энэ ном зүвч гэдэг мэрэгчлийг сонгох болов? За ер нь би яг ч одоо ном зүвч гэдэг хүн болоё гэж бас бодоагүй л тийм. Яг 10 жилээ төгсөөд конкурс өгч яхад манад одоо ингээд аймгийн төв дээр ирчээ байж яхад аа манадад би чамд одоо ингээд уран зохиолын чиглэлээр давтлага авахар боллоо гэд тэгсэн. Хэлчихсэн. За тэр үед бол би түүхээр явна гэд нэгэн шийдсэн байсан боловч аавыг одоо тэгээд уран зохиолоор давтлага авах гэхээр би бас жоохон дургуутсэд за одоо яах юм бэ би одоо нэгэн тэнийгээр давтлага авах юм шиг ингэж явж жагаад за тэгээд аавыгаа хэлснээр би уран зохиолоор конкурс гэсэн чи аймагтай бол ямар ч хэлсэн нэг дээр гарч ирсэн. За нэг дээр гараад ирсэн чинь ямар мэрэгжил байсан бэ гэсэн чи одоо энэ соёл урлагийн сургуулийн намын сангийн анги байсан. За тэгээд би ямар ч энэ ангид орж ирсэн. За тэгээд ямар ч зүйл явсаармгаал би энэ намын сантаа сангийн мэрэгчтэй л ичмэлсэн дээ. Тэгээд орчсон дээ ямар ч сарамсдгүй. Маш сайхан мэрэгжил. Тэгээд яг Монголын хувьд бол яг ном зүучдэг мэрэгжилтэй хүмүүс бол маш цөөхөн байгаад байгаа. Яг Монголд ном зүйн стандарт гэдэг ном зүйтэй холбоотой юмуд маш их байдаг боловч өнөөдөр яг тэрийг сурталчилж байгаа тиймэрхүү арга хэмжээ, тиймэрхүү хүмүүс бол маш цөөхөн байна л та. Тэн дээр яг ингээд төвлөрч ажиллаж байгаа юм бол цөөхөн байна. Тэгээд миний хувьд бол яг ном зүй дээр төвлөрөөд сүүлийн 8 жил бол ажиллаж байна. Ер нь ном зүучийн нүдээр харахад сүүлийн үеийн ном тийм ээ одоо яг за одоо хуучны ном гэдэг ч юм уу энэ хоёр номнуудын хооронд бас хэвлэлтэн дээр нь ч юм уу агуулган дээр нь ч юм уу ялгаатай зүйлс өрнөх ажиглагддгүү. За ажиглагддгүү яг хөө мэдээж тухайн үед бол одоо хуучин системийн үед бол улсын хэвлэлийн газар жисэн тухайн үед бол бүх номууд яг бас хянагтаад гардаг бас одоо бол ямар ч хяналтгүйгээр л утга агуулга нь бол гарч ийн нэгд утга агуулгын хувьд хоёрт бол одоо номын хэвлэлийн нийтлэл мэдээж байдаг. А хэвлэлийн нийтлэлийн мэдээ гэдэг юм маань бол одоо ингээд бас яг бүрэн гүйцэд хийгдэхгүй байх тохиолдлууд бас гараал юм л та. За за. За танд баярлалаа. Тэгэхээр таны цаашдын ажилд бас амжилт хүсье. За бас номын одоо ном чинь таны ном одоо бол улам их олон болох болтгой гэж одоо ерөө танд маш их баярлалаа. За баярлалаа.